7 сарын өнөөдөр 22-ны өдөр Захуу аймгийн Алдархан сумын 100 жилийн ойд бид явж байна. Тэгээд одоо энэ Алдарт Доноо Хөндий гэдэг хөндий сууж байна. Энэ Доноо Хөндий гэдэг нь 7 түмэн адуутай Доноо Байн гэдэг хүн утгалж ирсэн. Тэр 7 түмэн адуутай Доноо Байн гэдэг хүний одоо адууг нь бүрэн байна уу гэж адуус нь үзэхэд одоо энэ урд татлын тэр харагдаж тэр мандат гэдэг уулын тэр оройны тэр зохион дээрээс гарч хараад энэ хөндий дүүрэн байвал миний адуу дүүрэн байна гэж үздэг байсан гэж байгаа. Тэгээд Доноо Байн бол одоо өөрөө тэр хоёр охинтой байсан гэж байгаа. За хоёр охины хамгийн бага охин нь бол өдөрт нэг тийм байдсан гүний мах иддэг. Тэгээд аав нэг удаа чи одоо адуу хэдвүлээ хоног хэдвүлээ гэсэн чинь та намайг тэжээж чадахгүй бол би өхнө гэдээ одоо энэ яруугийн голд орж өгсөн гэж байгаа юм. Домгно. Тэгтэр зэрэг нөгөө хүүхдтэйгэн шарилыг болохын тулд 7 томон адууга 7 хоног услалгүй байж байгаа. Тэгээд энэ голыг одоо тасуулгаж байгаа. Тэгээд охиныхоо зохицыг олж исэн энэ төвхтэйх зэрэгч юм аа. Одоо энэ бидний байгаа энэ газар чинь ямар ч бидний энэ байгаа хад бол Доноон одоо аргалын одоо хог гэж нэрлдэг тэг бор толгой гэдэг юм нэртэй газар байна. Тэгээд энэ Доноон хөндөд одоо онгоц Захуу аймгийн онгоц буудаг. Тэг онгоц буудаг. Энэ хойно хөргөж байгаа энэ том уулыг баруун хайрхан гэдэг. Баруун хайрхан тоглоот баруун хайрхан гэдэг ингээд одоо миний өвгчүүдийн нутгалж исэн миний одоо бас л явж исэн тийм газар байна. Өнөөдөр наадам болж байгаа учраас одоо энэ хөндөгөр уяачд майхнаа барьсан уяачд өрөн бай. Алдрааны 100 жилийн маш гоё өргөн дэлгэр болж байна. Та хаан төрсэн бэлээ? Би Захуу аймгийн Улиастай хотод. Улиастай хотод ч одоо энэ хөндөд байгаа шүү дээ. Улиастай яг нэг замд. Тэгээ Улиастай хотод төрсөн. Улиастай хотын төрх төсөлд төрсөн. Тухайн үед намайг орос юм чи юу их барьж авч ирсэн. Энэ нөгөө нэг 70 одоогоо яаж таньд гэсэн гэлээ? Бүрэн бүтэн байгааг нь. 70 одоо ер нь одоо бүрэн байна уу гэдэг одоо тэр урдлын тэр уран мандаа гэдэг мандал гэдэг нь тэр том бол байна. Мандат гэж. Тэр уулын орой дээр тэр дээр байгаа тэр цохоны орой дээр гараад тэн дээрээс дурандаж хараад тэгээд энэ хөндий дүүрэн байвал одоо бүрэн байна гэж үздэг. Байсан гэж юм аа. Одоо бүр тэр ураг тэр алсад нэг харагдаж байгаа тэр таван зохионы таван булгын хар гэж бүр тэр их өндөр тэргээр тэр одоо ганцын дава гэдэг том дава тэнд байгаа. Одоо тэр нэг модны тэр цаатлын мод наатлын хоёр модны дундуур тэр нэг гарч байгаа нэг зам шиг юм харагдаж байна тэр нүдэнд. Тэр ганцын дава алдарт ганцын дава гэдэг тэр байхгүй. Захуу аймгэрээсөө тэр ганцын дава хойноосоо Улаанбаатар хотоос Загастан дава гэдэг хоёр даваагаар л давж орж ирдэг. Тийм замтай өшөө орж ирэх газар байхгүй. Тийм уулын одоо уулын дунд байгаа байхгүй. Тэгээд одоо энэ хойшоо дэнкэн чулуу гэдэг нэг чулуу байна. Тэр үзүүр дээр. Одоо энэ ч харагдчихнаа. Харагдахгүй байна. Тэр энэ уулын үзүүр лөө. Цаахан тал тань тий. За энэ тэнд дээрс харагдах нь. Энэ дээрс барь харагддаг. Дэнкэн чулуу өөрө Янцгаа тархчих. Ахаан гээд сконцтой болчих. Ахаан гээд сконцтой бол. Сконцны бол одоо аймгаас 27 км зайтай байдаг. Ер нь бол бас ховор юм, хол зайд байрласан бодлоо байна. Ер нь бол аймгийн бодлоо ийм хол байдаг. Энэ нь болохоор энэ байгалийнхаа нөхцөл уул байдлаас хамаарат ийм том онгоц уух цаглуулж чи юм шийдэл гаргасан баг. Одоо энэ хөндөгөр бол дандаа уяачтай гал байна. Хурдан морь байцсан. Наад болж байгаа учраас дандаа хурдан морь тэр машинаар дагц зэрэгтлээ байх зарим энэ ард нь хөтлөс дандаа хурдан морь. Энэ аймаг нэг ойр сумуудын наадамчд ирж мориос хайсан юм газар. Ер нь бол хөндөд баг айл байхгүй юу? Хөндөд айл байхгүй. Яагаад гэвэл усгүй учраас цаагуурал байна тий. Тэр одоо уулын голрууд бол одоо нөгөө чигстэн гол, богдын гол, яруугийн гол гэ гурван гол нийлээд за энд ингээд нэгдээд энэ одоо алдраа сумын уртлын доноо хөндөд уртлуу. Тэгээд
тэр их Монгол улсын эсний наагаас боёд толгорч шүү тий. Тэр тэнд дарилж тий. Тэр нь бол Захын гол гэдэг ингээл одоо доош урд тавьдаг юм. Захын голын хэсэг гэсэн үг. Цагаан архны ширээгийн гол гэдэг гол харш. Тэр эсний наа боёд толч ширээгийн гол утхан. Утхан. Тэндээс дамжиж чиж байгаа. Юу утхан? Утхнаас цаашаа урсаг. Алтайн дэргээр нөгөө юу биш цахилгаан станц. Гэгэн нуур. Аа тэгээ тэр ирээ нуур гэдэг. Тэрний дамжаа тэгээд хөөхтэй оо гэдэг энэ доор тэр Захын гол чинь нэгт нийлдэг байхгүй. Захын боёнд ширээгийн гол Багчигстэй бол Яруугийн гол эднэр нийлжээч Захын гол болж байгаа байхгүй. Бүгд отхон ингэр айхаас их болсон гол биш л. Отхон ингэр айхаас ирсэн. Ихэн дандаа аршаантай. Чигстэн гол гэдэг нь тэр чигээр аршаа. Аршаанаар урсдаг. А богдын гол гэдэг нь бас отхон тэнгэрийн аршаан гэдэг энэ дэр урсдаг. Төрөүний голууд ч юм уу лээ. Тэр байгаа. Тэр төрөүний бид нарын байсан. Бидний юу гол уу? Тий. Тэр ерөөсөө л юуны гол. Богдын гол. Богдын гол. Хоёр нийлээл явж байгаа. Тэгээ яруугийн гол энэ хажуугаас очоод. Энэ гурав нийлээл. Нийлээл явж байгаа. Бидний амарч байгаа хэсэгт хэрэг. А тэд нар тэгээ Захын голтой нийлэх үгүй юу? Тэгээ яваа Захын гол. Тэгээ л одоо их ундргууд гэсэн үг шүү дээ. Одоо тэрний шүү одоо энэ дээрээс чи гурван гол явж байгаа шүү дээ. Яруугийн гол. Богдын гол чигстэн гол гэдэг. Тэгээ одоо тэр үзөрийн тэнд ширээгийн гол гэж орж ирээд ахад нэлийн доошо яваад одоо нөгөө юуны боёнт гол гэдэг орж ирээд тэгээд тэр хід нийлээд Захын гол. Тэгээд Захын гол өөрөө 100 за 150 200 300 км яваад нөгөө хар нуур гэдэг сутагдаг. Аа хар нуур гэсэн тий. Тэр Монгол хэлс чинь хэдэн километр үргэлжлэж байгаа юм бэ? Монгол хэлс бол ерөөсө 150 км. Энэ бол их Монгол хэлс гэдэг нэртэй хэлс. Аа Монгол хэлс. Аа энэ хойтолтой болох тэр зэрэг бор харан хэлс гэж хар нуураас явдаг. Тэр нэг 90 км-ийн урттай. Захвангийн ургам сум өнгөрөө явдаг тийм. Энэ үндсэндээ доогуур тэгэл битүүрчдэг тийм. Тэрний дунд л энэ Захван аймгийн Эрдэнэ хайрхан сум, Захван мандал сум, ургам сум, Дөрвөлжин сум гэсэн Алдраан гэсэн энэ таван сум, говийн таван сум гэж үздэг манай аймгийн. А энэ хүнтид бол хавар намар одоо юутай цастай үед л айлмаа. Тэгээ зуны дэлгэр сэтэлтэр нь усгүй учраас тэг малтай байхлаа арга байхгүй. Тийм байх. За ярил.